Зарим мөрөөдөл удаан хүлээх тусам алсад замхардаг. Гэвч ганцхан шийдвэр бүхнийг өөрчилж чадна. Алхам бүрт итгэл шингэсэн үед амьдрал өөр хиймлээр дүүрсэн. Дуул, бүжигэл, хөгжил, аз жаргалыг өөрөөрөө мэдэр. Аялал болгон адилгүй. Зарим нь зүгээр л зам. Харин зарим нь өөрчлөлтийн эхлэл. Шинэ хотууд, шинэ амт, танихгүй ч дотно санагдах хүмүүс. Нам гүн орчин, найрсаг, ард түмэн өөр ертөнцөд хөл тавих тэр л мөч. Чамд хэзээ ч байгаагүй мэдрэмжийг авчирна. Учрал бүр дурсамж, туулсан зам бүр өөрчлөлт. Усны чимээ, салхины шивнийг мэдэр. Айдсаа давж адал явдалд тэмүүлэл. Эрч хүчтэйгээр илүү урагшил, дурсамжаа бүтээж өөрийн ертөнцийг шинээр нээ. Уулсыг давж, усыг гадлан өөрийнхөө хил хязгаарыг тэлж зоригтой алхсан хүнд тэнгэр хэзээ ч хязгаар биш. Хэрвээ чи эхний алхмыг хийвэл. Airplane аялъя хөгжье.